Хөөцөд Ототрих аймаас босруулан өргөн мэдүүлсэн бөгөөд хэл цэцгийг шийдвэрлүүлэхээр Улсын хурлын чуулганы нэгэн урамтай танилцуулж байна. Хуулийн төсөл дараах асуудлуудыг тусгалаа. 1-р гендерийн төслөөс үндсэн зэргийг гендертэй тэмцэх үр дүнтэй ажлын нэг чухал арга хэмжээ нь дүрс бичлэгийн техник хэрэгсэл буюу тэл хяналтын нэгдсэн систем байдаг. Дүрс бичлэгийн техник хэрэгсэл буюу камерчлалын нэгдсэн системийг үе шаттайгаар нэвтрүүлж, түнчлэн зөрчил болон эрүүл мэндийн шийдвэрлэх байгууллагын мэдээллийн нэгдсэн системийг сайжруулах ажил зарцуулах санхүүжилтийн эргэцүүлэн орчин тодорхой болгох ингэснээр гэмтрэг зөвслөөс үрдсэн сэргийлэх гэмтрэгийн гаралтыг бууруулах гасан гэмтрэгийг илрүүлэх ажилд эрг үр дүн гарах нөхцөлийг үрдүүлэх зорилгоор хуулийн төслийг боловсрууллаа. Ингэхдээ одоо хүчин төгөлдөр хүрдэгдэж байгаа гэмтрэг зөвслөөс үрдсэн сэргийлэх тухай хуулийн 46 дугаар зүйлийн 46-гийн 1 хэсэг тодорхой торгох ял зөрчилд оногдуулсан торгох шийтгэлийг биелүүлж төсөв төвлөрүүлсэн мөнгөн дүнгийн 40-оос доошгүй хувьдаа тэмцэх хэмжээний хөрөнгийг гэмтрэгээс үрлэн сэргийлэх ажил зориулан дараагийн жилийн төсөв туслаж санхүүжүүлэх гэж заасны дагуу 20-оос доошгүй хувьдаа тэмцэх хэмжээний хөрөнгийг дүрс бичлэгийн техник хэрэгсэл зөрчил болон гэмтрэгийн эрүүгийн хэргийн хянан шалгах ажиллагаа явуулах байгууллагын мэдээллийн нэгдсэн системийг сайжруулах ажил зарцуулахаар үлдсэн 20-оос доошгүй хувьдаа тэмцэх хэмжээний хөрөнгийг гэмтрэг зөвслөөс үрсэн сэргийлэх бусад арга хэмжээнд зарцуулдаг байхад өөрчлөлөө. 2. Гэмтрэг зөвслөөс үрсэн сэргийлэх талаар нотгийн захиргааны бүх шатны байгууллага болон хуулийн этгээдийн хүлээх үүрэгт харьяа нотгийн дэвсгэрт орчны аюулгүй байдлыг хангах зорилгоор ашиглаж байгаа дүрс бичлэгийн техник хэрэгслийн байнгын хямд тавьж ачлт хамгаалтыг хийж байх агуулгын бүхий зохицуултыг туслалаа. 3. Одоо хүчин төгөлдөр мөрдөгдөж байгаа гэмтрэг зөвслөөс үрсэн сэргийлэх тухай хуульд нийгмийн хэв журмыг сахиулах зорилгоор олон нийтийн байцаагчийг сум дүүргийн засаг дарга харьяа нутаг дэвсгэртэй томлон ажилуулах тэдгээрийн эрх үүргийг тодорхой болгон хуульчилсан хэдий ч олон нийтийн байцаагчийн ажиллах журмыг хуульчлаагүй орхитуулсан тул олон нийтийн байцаагчийн ажиллах нийтлэг журмыг хууль зүйн асуудал хэрэгэлсэн засгийн газрын гишүүн баталгаар тусгаа. 4. Гэмтрэл зөвслөөс үрсэн сэргийлэх ажлыг зохицуулах зөвлөлийн ажлын албаны албан хаагчдын статус болон санхүүжилтийг тодорхой болгосон эрхцүү оржин бүрдүүлэх нэмэлтийг тусгав. 5. Гэмтрэг зөвслөөс үрсэн сэргийлэх тухай хуулийг практикт хэрэгжүүлэхэд тодорч буй зарим хүндрэл бэрхшээлийг шийдвэрлэх хуулийг нэг мөр хэрэгжүүлэх нөхцөл боломжийг бүрдүүлэх зорилгоор хуулийн уялдаа холбоог хангах зарим өөрчлөлтийг тусгалаа. Түүнчлэн дууд үрсний бичлэгийн төхөөрөмжийг байршуулах тохиолдолд тавигдах шаардлага, хориглол, хяналт тавих буюу хувь хүний мэдээллийг цуглуулах, боловсруулах, ашиглах аюулгүй байдлыг хангахтай холбоотой харилцаад хууль зүйн дотоодрийн хамнаас санаачлан боловсруулж засгийн газрын уралдаанаар хилцүүлж улсын хурлд өргөн мэдүүлэхээр тогтсон хувь хүний мэдээлэл хамгаалах тухай болон нийтийн мэдээллийн тухай хуулийн төслөөр зохицуулахаар давхар тусгасныг энэ дурдхан зүйтэй хуулийн төслийн үйлчлэл баримт болон хуулийн төслийн хэлц хэсгийг шийдвэрлэж өгнө. Анхаарлаа хандуулсанд баярлалаа.